Манай хүн маань ингээ унтжээ. Тэгээ та бүхэндээ одоо яг гоё сэрээ. Хараа. Хараа. Хайр. Босоо чи 2 цаг болчих таа. Яах гэдэг юм бэ? Үзэгчдэд сайн уу гэж лээрээ. Тэг чи тайлаа чи юу юу юм бэ? Хараа нөгөө хосын влог хийнэ гэсэн шүү дээ хоёлаа. Тэр шүү дээ. За манай хүн мартцсан юм шиг бай. Тэгээд одоо манай хүн дөнгөс ирж гин. За хараа сайн уу? Сайн уу? Бичээд байгаа юм уу? Тийш дээ хараа. Яриад зам влог хийгээд байгаа юм уу? Тийш дээ. Одоо шууд ингээл Аа за. хичээл. Аа чи тэгэд. За хідэн үдэж байгаа лайв юм уу? Үгүй лайв биш дээ хараа. Нөгөө нэг зүгээр хосын влог шүү дээ. Одоо эний чи эдитлэл оруулах. Тэг тэнийг юм уу? Яа. Хүн унтж байхад хэлж ярьж байгаа бичнэ үсттэй. Чи юу дур мэдээ ганцаараа бичээд байгаа юм бэ? Хүний муу үдэж байгаа юм шиг. Нүрээ хамаа бодож унтж байхад бичдэм боос наадах чинь. За тэгвэл ахал эхэлжээ л дээ хайр. Хайр бит хоёр нөгөө нэг ярьсан ёсороо влог маань эхэлж байна. Тэгээд аа манай гүнж тэнд унтаж байна. Яг л сахиусан тэнгэр шиг харагдаж байгаа биз миний хайр. За хайр. Нүлөө арт арт. Аа за. Хайраа. Хайраа сэрээрээ. Хөөе юу яриа? Нөгөө хайрын влог маань эхэлсэн шүү. Өө ямар тэнийг юм бэ? Би ерөөс нүр хамаа бодаагүй бэлдээгүй багт чинь тэнэгтэй. Харин тийм миний өстөө нүрээ бодаагүй ш тэ. За за за. Миний хайр сайхан амарч чадсан уу? Сайхан амарсан. За бит хоёрын өглөө бол нэг иймэрхүү эхэлдэг. Аха. Дандаа ингэж эхэлдэг. За хайраа одоо босох уу? Босъё босъё. Би босч ороо хурай. Гэр ороо сэвэрлээ. За чигээс ороо хураач. Йоо. Аа за. Йоо. Манай гүнж одоо дасгалаа хийн өглөөнийхөө дасгалыг хийн те. Юу яриад байгаа юм бэ? Хит юм уу юм Дасгал дасгал хийдэг штэ. Тэгээ одоо ийм яг өглөөний ийм кардио чи их одоо маа хүн чи жингээ барьж байгаа, турах талдаа орцсон байж байгаа. Турцсан гэж. Тий, тур турж байгаа, тур турцаа. Чи одоо паузлж байгаа. Чи одоо хайш юм бэ? Намайг доромжлоод байгаа юм яг яа хийгээд байгаа юм бэ? Э? Турж байгаа, турхаж байгаагаа солиороод байгаа юм. Нэм хүсэн турсан гэрэл явал та. За. Үгүй хайр тэг өөрөө. Турхаа байгаа л гэл хуцалтай хуцаад байгаа тэрнээс хойш. Үгүй тэг турцсан гэхэд наа чи хүн итгэхгүй штэ. Бач. За. Юу яа зэ? Нүрлэг нүрлэг усасах за. Аа за. За чи. Аа за. За наас. Аль ойртуул хараад. Аа за. Тийм тийм за. За. За манай хайр дасгалаа хийж байна. Йоо бүр хөлс нь гойжоод бүр Бүтэн цаг бүр нэг юу хийсэн чи ёо юу гэдэг вүлээ? кардио. Кардио хийсэн чинь бүр хөлс урсаад бүр за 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 нэг усан шүшчээд тэгээд өнөөдрийн влог ингээ дуусгая да тийм ээ. Харин одоо 0 орохдоо бич шүү дээ. Юу яриад байгаа юм бэ тийм үү? Тийм шүү дээ. Харин одоо энэ хүн амтэн чи ерөөсөө шээж бааж энэ усанд орж байгаа хүртэл биччихсэн. Ямар цав гарсан юм бэ одоо? Одоо бид яаж тгийг бичих юм бэ наа чи? Үгүй одоо чи Амар дуутай авна штэ би. Бэнэ. Өө анагийн дүү юу? Гэртээ гэртээ. KFC дабл давна. Хүш гарцсан юм уу? Тэгэл та. Анаа нь ганцаараа байна. Одоо ах чинь гарах чинь. Заал аавна гинүү мэдгүй. Тийм. За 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 за. За анаа нь хүлээж. За за тэгээд ингээд бичлэг маань энэ үрээд ингээд дуусчин. Тэгээд та бүхнийгээ маш их баярлалаа. За нэр бичлэг тэр юунд юунд яваа. Заал маландаа яв. арай болоогүй шүү дээ. За за чи яваач тий. Өлөн цэгэлжээд идэх юм гэсэн чинь. За тэгээд жоохон байж байгаа дуулцъя. Гоё KFC-г хамтдаа идцгээе. Чи хурдан яваач тий. Юм үзээгүй юм шиг ингээ хоол унд сонсохоор ингээ өлөнтөөд идэх шүү дээ. За гоё. За сайн уу манайхаа миний влог үргэлжилж байна. За манай охин дүү хүрээд ирлээ. Ямар хүтэн. Юу яана? Влог ани ани влог хийж байгаа шүү заяа юу. Влог уу? Тийм чи миний влогонд ороо шүү заяа. Нэг өдрийн влог. KFC-тэй бол би ингээд хамтардаг. Тэгэд ингээд KFC ингээд намайг хамтраач ээ гээд тэгээд тэгсэн болохоор би ингээд KFC яасан. Яа худлаа яриад байгаа юм. Ямар хамаатай юм бэ? Одоо гоё охтууд чинь влог хийхдээ ингээл би тиймтэй ингээд ийм тийм ингээд гэдэг. Чи тухайн миний үгээр л явзаа. Шинэ гарсан даблта. Үгүй тийм үү? Ямар гоё юм бэ? Би мөрөө ах байгаа бах гэж зөндөг авцсан шүү дээ. Болоо юм. Юу авцсан? Та арай хөөгөө явуулсан. Юу авцсан штэ би тухайн. Үгүй шүү дээ. Авцсан шүү дээ биш. За за яач юу чи? Анигийн дүү чи ер ингээд явцсан болж чадахгүй. Ани ганцаараа би чи. Та ямар муухай би энийг идэл та. Чи нэгийг аваад турхалж чад. Тэгээ би дээ ингээ бас орч морил та бичлэхэнд. Түүл чи тэг миний үгээр л байл та. За юу. Амар Та баян юм тэгээ шиг. ямар муухай ингээ сонь. Амар баян юм шиг олигоорх юм шиг чи загнаадах л та нэг тийм. Айгуу биднээс тэг жоох юм тийм юм үзег үгсэхтэй байх. За тэгээд нөгөө шинээр гарсан даавал даавн Даабл таавн шүү дээ. даа би даавал даана гэж сонсоодсон шүү дээ. Даавал таана. Тийм. Шүү дээ. Даабл. Даабл даа. Йоо би энэт амар дуртай шүү. Муу гоё. Мм. Өстө гоё зөөлхөн гоё Энэ юм. Double Down гоё гоцтой. Талхны оронд дахианы махтай. Йоо, дотроо бейконтой. Йоо, юу гэсэн үг юм бэ? Амар зөөлхөн юм ш тэ. Йоо. Тань үз дуурч. Өө, нүмер ах цуцаа. Үгүй шүү дээ. Байна уу? KFC-гээс алгаж байна. Хамтрия. Хүй тэгэл.